гарсан гэсэн. Тийм учраас та энэ шийдвэр хадталтаар яг юу гэсэн шийдвэр ирсэн байсан танилцуул очё гэж хүсэж байна. За сумын уузар сайд хариулъя. За оюурал гишүүний асуултанд хариулъя. За 5-7 нүүрсний ордын эдийн засгийн өргөжийг нэмэгдүүлэх эрчимжүүлэх талаар одоо засгийн газраас бас тогтоол оруулж ирээд улсын хурлаар бас хэлэлцүүлж байгаа. Ер нь их хурлынхаа бас шийдвэр чиглэлийг гаргаулж ийж энэ том одоо бүтээн байгуулалтыг бий болгож байгаа том ордын одоо үйл ажиллагааг бид нэр цаашд нь бас агцтай сайн шатанд нь одоо явуулах эдийн засгийн бодит эргэлтэнд оруулж өргөжийг нэмэгдүүлэх тал дээр бас ингэж их хурл дээр хэлэлцэж байгаад нь би бол талархаж байгаа. Энэ ордыг бол өшөөцөө хэлэлцэх хэрэгтэй. Би бол 10 сарын чуулга ихсэний дараа гарч одоо явц байдлын мэдээллийг их хурлд өгнө. 12 сарын сүүлээр их хурл дээр явц байдлын талаарх одоо мэдээлэл танилцуулгыг давхар бас хийнэ. Ингэж байж бид нэр бол 7 хамжиж нэг огтлох энэ одоо арга барилаар цаашдаа алдаа матаггүй ер нь ард түмнийхээ төлөө, улс Монголынхон төлөө гэсэн сэтгэлээр бол хандаж байгаад нь талархаж байгаа гэшүүтэй. За үндэсний аюулгүй байдлын зөвлөмж 2018 он Саундракш. За энэ тогтоолын нэр